9 барьцаалан зээлдүүлэх үйлчилгээ шинээр үе талгаа нээлээ. Манай барьцаалан зээлдүүлэх газар нь автомашин, үн тэтлэл, гар утас, ноутбук, LED телевизор болон 9911, 99-ТГS 8811 зэрэг утасны дугааруудыг барьцаалан түргэн шуурхай найдвартай зээлийг олгож байна. Манай барьцаалан зээлдүүлэх газар нь шинээр үйл ажиллагаа явуулж эхэлсэнтэй холбогдуулан эрхэм үйлчлүүлэгч та бүхэндээ нээлтийн урамшуул болгон үнийн дүнгээс хамаарч зээлийн хүүгээ 1-2% бууруулж байна. Бид танд 5 тухтай орчин найрсаг үйлчилгээг санал болгож байна. Түргэн шуурхай үйлчилгээ найдвартай хадгалалт. Орой минь хүргээ үзэгчдээ бид та бүхэнд мэдээ танилцуулахад бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент итгэгч 9 барьцаат зээлийн газар. Монгол Улсын маршал Хошообаатар төр нийгмийн нэр зүтгэлтэн хорлоогийн Чойболсонгийн мэндэлсний 123 жилийн ой өнөөдөр төгөөж байна. За аймаг орон нутгийн удирдлагууд болоод ард түмний төлөөлөл тусгаар тогтнолын талбай дахь Чойболсонгийн хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Маршал хорлоогийн Чойболсонгийн мэндэлсэн өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх хүрээнд жил бүрийн 2 дугаар сарын 8-ны өдрийг эх оронч үзлийг төлөвшүүлэх өдөр болгон зарласан. За маршал хорлоогийн Чойболсонгийн нэрээр нэрлэгдсэн энэ хотын хүн ам хүүхэд залуучууд түүний амьдралын түүхэн замнал үйл хэрэг байгуулсан гавьяаг мэддэг бахархдах байх үзлийг төлөвшүүлэхэд чиглэгдэж байгаамаа. Төр захиргааны удирдлагууд ард түмэн Чойболсонгийн хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. За 20 дугаар зууны Монголын эхний 50 жилийн түүхийн эгзэгтэй үе буюу монголчуудын тусгаар тогтнолохоо төлөөх тэмцлийн баатарлаг бас хүү эмгэнэлт түүхэн үеийг Чойболсон хэмээх хөнгүүгээр төсөөлөх аргагүй. Учир нь энэ түүхэн зурвас үеийн хамгийн урт хугацаанд төрийн жилийг атгаж байсан хүн бол Чойболсон юм а. Чойболсонгүйгээр өнөөгийн бие даасан тусгаар тогтносон Монгол улсыг төсөөлшгүй гэж түүхчид үздэг юм а. Монгол улсын Хошообаатар дорн дутгийн уугуул хүү Марш хорлоогийн Чойболсонгийн мэндэлсэн өдөр тохиож байна. Тэгэхээр доромчуудын хувьд бол манай зүүн бүсийн хөгжлийн тулгуур төв Чойболсоотынхоо төв тусгай тогтнолын талбай дээр Чойболсон хотын маань удирдлагууд, Чойболсон хотын маань иргэд мөн Чойболсон нэрмжит байгууллагууд тухайлж хэлэх юм бол хэлийн 1132 дугаар анги Чойболсон нисэх буудал Чойболсонгийн нэрмжит улсын тэргүүний 5 дугаар сургуулийн багш сургалтлагчид гээд энэ Чойболсонгоор овгуулсан энэ үнээр бахархдаг энэ нутгийн ард иргэд түүний хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлж байна. Тэгэхээр Монгол улсад бол тусгаар тогтнол гэдэг бол хамгийн эрхэм зүйл. Монгол улсад энэ хил тусгаар тогтнолыг үлдээсэн ач хавьяатай хүн бол яах ярахгүй энэ 20 дугаар зууны тухайн ээдрээтэй цаг төрийн хэцүү энэ цаг үед Монгол улсыг бүрэн бүтэн тууруу тусгаар Монгол улс авч болгож үлдсэн энэ түүхэн гавьяатай хүн манай дорнод нутгийн унгуу байна гэдгээр доромчууд бид бүхэн үеийн үед мөнхийн хойчид бахархаж явах учиртай. Тийм учраас энэ эх оронч үзлийг төлөвшүүлэх зорилгоор жил бүрийн цэцэг өргөх үйл ажиллагаа зохион байгуулдаг. Түүний төрсөн мэндэлсэн Чойболсон суманд бас олон төрлийн үйл ажиллагааг зохион байгуулдаг. Тэгээд нийт Дорнод аймгийн ард иргэдтэй Марш хорлоогийн Чойболсонгийн мэндэлсэн өдрийн баярын мэндийг дэвшүүлье. Мөн түүний нэрээр овгуулсан энэ байгууллагууд ажил үйлстэй өндөр амжилт гаргаж үргэлж манлайлж хошуучж явахын ерөөлийг дэвшүүлье. За ийхүү Монгол улсын тусгаар тогтнол эрхчлөөг бидэнд үлдээхийн төлөө маршал хорлоогийн Чойболсон бүхий л амьдралаа зориулсан юм а. Ийм ч учраас бид тэр дундаа Чойболсон хотын иргэд түүний алдраар бахархаж, дурсан санаж эрхэмлэж явах учиртай юм а. Мэдээллийн хөтөлбөрийн ивент итгэгч 9 барьцаат зээлийн газар. Сар шинийн баяраар улс аймгийн аварга малчин тариаланчдыг тодруулдаг боломжлолтой. Энэ жил Дорнод аймгаас улсын аваргаар 3 малчин 1 тариаланч тодорсон байна. Дорнод аймгаас улсын аварга малчнаар Сэргэлэн сумын Баян багийн малчин удирсад, Халахгүй сумын Ташхай багийн малчин Батаажи, Чойболсон сумын малчин Бадарчин нар тодорч, харин улсын аварга тариаланчаар Баянтүмэн сумын тариаланч Батхуйг шалгарчээ. За ийхүү Дорнод аймаг 41 улсын аварга малчин 4 улсын аварга тариаланчтай болж байна. За нийтдээ бол манай 13 сумын 35 малчны материал ирсэн. За эндээс бид секретariat зөвлөлийн хуулиар хэлцээд 29 малчныг бол аймгийн аварга малчнаар тодрууллаа. Мөн 4 аймгийн аварга тариаланчдыг тодруулсан. Нийтдээ бол үндсэндээ 4
хүний материал ирсэн. Тэгээ энэ бид бас засгийн даргын зөвлөл дээр ярьж хагаад за эгчл бол одоо Төмс улсын ногооны одоо дэд хөтлөх хэрэгж чинь ийм учраас ямар ч гэсэн юмсуудыг дөрвөлингийн одоо болгочих гэж шийдээд тэгээд одоо харин хэмжээнд бол 29 одоо аврамалчин 4 аймгийн аврах тариаланчтай тодорлоо. За тариаланчт нь бол за жигжтийн оюун эрдэнэ гэж одоо Хөрлийн сум 10 дугаар огийн ногоочин намжлын Бадан доржийн намжил Дашилбар сумын ногоочин Ариагийн Цэцгмаа гэж Хөрлийн сум 2 дугаар огийн ногоочин Мөнгө доржийн Цэрэн дэжид гэж Баян улсын ногоочин энэ 4 ногоочин тодорсон. Мөн аймгийн авраг малчнаар 13 сумын 29 малчин тодорч нэг аймгийн авраг тариаланч тодорлоо. Эдгээр авраг малчин тариаланчдын шагналыг удахгүй саршны мосгон дээр гардуулах юм а. Мэдээллийн хөтөлбөрийн ивент итгэгч 9 барьцаат зээлийн газар. Энэ жил төсвийн хөрөнгө оруулалт бүхий шатандаа нэмэгдсэн. Тухайлбал халахгүй сумын орон нутгийн хөгжлийн санд 200 гаруй сая төгрөгөөр тусгагдсан байна. Энэ жил Монгол Улсын засгийн газраас төсвийн байгууллагуудын үйл ажиллагааг дэмжих зорилготой засаг даргын хөрөнгө оруулалтын ангиллалыг нэмсэн байна. Халахгүй сумын тухайд 127 сая төгрөг засаг даргын хөрөнгө оруулалтын ангиллалд тусгагдсан бөгөөд за үүнд ялалт багийн цэцэрлэгийн өргөтгөл, тамгын газрын дотоод засвар, эмнэлэгтэй моргны засагтай болох зэрэг 10 төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөжээ. За энэ бол юу юм? Орон нутгийн хөгжлийн сангаас бол өөр. Орон нутгийн хөгжлийн сан бол ард иргэдийнхээс саналаар эренбэлэгдэж тэрнээс хөрөнгө оруулалтад нийгэмлэгөө чиглэсэн үйл ажиллагаа явуулдаг байж байгаа шүү дээ. Энэ хөрөнгө оруулалтын зардлыг бол сумын засаг дарга эрх хэмжээний хүрээнд төсвийн байгууллага ард байгууллагуудынхаа үйл ажиллагааг дэмжих зорилгоор хэрэгжүүлдэг ийм зардал байж байгаа. Энийг бол шууд засаг дарга өөрийнхөө нөөцийн сангийнхын дэргэд хөрөнгө оруулалтын зардлыг гаргаад өгсөн. Энийг ингэ шийдвэрлээд явах. За харин орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалт энэ жил 2-оос 3 дахин нэмэгдсэн бөгөөд 200 гаруй сая төгрөг тусгагджээ. Энэхүү хөрөнгө оруулалтаар хамгийн ихэнд халахгүй сумын хөгжлийн ерөнхий төлөвлөгөө боловсруулах ажил хийгдэх юм байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент итгэгч 9 барьцаат зээлийн газар. Дорнот аймгийн засаг дарга өнөөдөр сургууль цэцэрлэгийн удирдлагуудтай 2018 оны үр дүнгийн гэрээ байгууллаа. Гэрээнд сургууль цэцэрлэг хөгжлийн орчин зорилтыг хэрэгжүүлэхэд чиглэгдсэн ажлууд тусгагдсан байна. Төсвийн тухай хуулийн дагуу төсвийн ерөнхийлөн захирагч буюу Дорнот аймгийн засаг дарга Бадамсүрэн өнөөдөр 21 сургууль 27 цэцэрлэгийн захирал эрхлэгч нартай 2018 онд хамтран ажиллах үр дүнгийн гэрээ байгууллаа. Дорнот аймгийн засаг дарга сургууль цэцэрлэгийн удирдлагуудтай гэрээ байгуулахдаа тухайн хичээлийн жил дэвшүүлсэн зорилтыг үндэслэдэг. Өнгөрсөн онд хүүхэд бүрийн хөгжилд хүн бүрийн оролцоо жил болгон зарласан бөгөөд энэ зорилтоо амжилттай биелүүлсэн гэсэн дүн тавьж Дорнотын боловсрал тайлан төдөрлөгийг Улаанбаатар хотын амжилттай зохион байгуулсан замун доктортой хөгжил ерөнхий боловсрал зүүн бүсийн зөвлөгөөн Дорнот аймаг зохион байгуулагдсан зэргийг онцлон хэлсэн юм а. 2017-аас 18 оны хичээлийн жилд цэцэрлэг хөгжлийн орчин байна гэсэн зорилттой жилийн хүрээнд бас хийх ажлуудад төлөвлөн за үйл ажиллагаагаа төлөвлөөд бас үйл ажиллагаа маань нэлээд одоо гар өндөртэй эхлээд үйл ажиллагаа нэлээд сайн ажиллаж явж байгаа гэж үзэж байгаа. За тэгэхээр бид нар өнгөрсөн одоо ер нь сүүлийн 3 жилд бол одоо эцэг эх багш хамтдаа гэсэн зорилттой жил. За мөн хүүхд төрийн хөгжилд хүн бүрийн оролцоог нэмэгдүүлээ. За мөн одоо цэцэрлэг хөгжлийн орчин байна гэсэн зорилттой жилийн хүрээнд бол одоо багш эцэг эх хамтаараа яаж хүүхдийг хөгжүүлэх юм бэ гэсэн ийм зорилготойгоор бас ажлууд төлөвлөгдөөд за энэний үр дүнд эзэн бүлэгтээ одоо хүүхдийн хөгжилд нэлээдгүй агц гарч байгаа нь бол үйл ажиллагааны явцад ажиглагдж байгаа. Энэ 2017-аас 18 оны хичээлийн жилийг сургууль хөгжлийн орчин, цэцэрлэг хөгжлийн орчин гэсэн зорилт жил болгон дэвшүүлсэн. За энэ зорилт жилийн хүрээнд бас одоо хүүхдийг сурч хүмүүжих, төлөвшөх энэ орчин нөхцөлийг бүрдүүлэхэд аймаг орон нутгийн зүгээс тодорхой дэмжлэг үзүүлж ажиллаж байна. Цаашдаа ч 2018 үргэлжлэн ажиллуулна гэдгийг өнөөдөр бид энэ бас гэрээг үзүүлж байгаа энэ үедээ бол аймгийн судраг онцлон хэмжүүлсэн их баяртай байна. За манай сургуулийн хувьд бол энэ 2018 бас чухал одоо тэмдэглэлтэй үйл явдал болно. Энэ маань одоо сургуулийн маань түүхт 70 жилийн тохиож байгаа. Тэгэхээр бид нар бас одоо энэ сургуулийнхаа 70 жилийн өгтөж 70 бүтээлт ажил хийгэж төлөвлөөд ингээд ажилдаа ороод явж байна. Энэ бүх одоо ойгоо сайхан тэмдэглэж өнгөрүүлэхэд бас энэ сургуулийн хөгжлийн орчинг бүрдүүлэхэд аймаг орон нутаг, сум орон нутгийн зүгээс дэмжлэг тусалцааг үзүүлж байгаа, цаашдаа үзүүлж болно гэж ингэж одоо хэлсэнд бид бүхэн их баяртай байна.
Үр дүнгийн гэрээ байгуулах үйл ажиллагааны төгсгөлд төсвийн ерөнхийлөн захирагчаас гэрээнд тусгасан ажлуудыг хөрсөн дээр буулган хэрэгжүүлж, үр шимийг нь бодтойгоор хүртэх нь чухал гэдгийг тодтоглоо. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Юсэн барьцаат зээлийн газар. Анхаарлаа хандуулж байгаа үзэгчдэд баярлалаа. Харин одоо ойрын өдрүүдийн Доронтой аймгийн сумдын цаг агаарын мэдээллийг хүлээн авч үзсэн үү? Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Юсэн барьцаат зээлийн газар. Бид та бүхэнд Пүрэвгаргийн мэдээллийн хөтөлбөрөөр танилцууллаа. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүхний маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье. Юсэн барьцаалан зээлдүүлэх үйлчилгээ шинээр үе талгаа нээлээ. Манай барьцаалан зээлдүүлэх газар нь автомашин, үн тэтлэл, гар утас, ноутбук, LED телевизор болон 99.1, 99.8-ээс 88.1 зэрэг утасны дугааруудыг барьцаалан түргэн шуурхай найдвартай зээлийг олгож байна. Манай барьцаалан зээлдүүлэх газар нь шинээр үйл ажиллагаа явуулж эхэлсэнтэй холбогдуулан эрхэм үйлчлүүлэгч та бүхэндээ нээлтийн урамшуулган үнийн дүнгээс хамаарч зээлийн хүүгээ 1-2% бууруулж байна. Бид танд 5 тухтай орчин найрсаг үйлчилгээг санал болгож байна. Түргэн шуурхай үйлчилгээ найдвартай хадгалалт.